Дурсан жамт влогны маань ээлжид дугаар эхэлж байна. Тэгээд зочноо хаан суулгаж юм ярих вэ гэж нэлээд бодлоо. Тэгээд үнэхээр нөгөө юм гой гой газруудаа болохоор энэ ч гой тэр нь ч гой харагдаад нөгөө олон хувцастай эмгтэчүүд хувцас сонгож өмсч чаддгүй гэдэг шиг. Тэгээд тэгтээ шийтсэн. Би яг нэг гадаад байгаа юм шиг санагдчихна. Би өөрөө тэгж бодож байгаа нэг гой орчин гой харагдаад хин ирэх юм бол өнөөдөр. Хин ирэх юм бэ? За та нар энэ чинь сольж аваар. Шууд ингээд эд бүтээлч зарнаа. Бусад нэвтрүүлэгчийн сайн байцгаана уу гэх юм бол. Өнөөдрийн манай нэвтрүүлэг фантастик продакшн жүжигч марсаа ирлээ гэдэг бол багчууд амар те. Шууд ингээд болоо. Хоёрын шууд энэ чинээс. Зүрх. Шууд ингээд нарахтаа. Ойлгомжтой. За. Эхлээд ийм гоё бол гарч байгаа юм. Тэгэл цаашаа мөр гоё болох юм. Одоо ойлгомжтой гэж мөр юм шүү. Амдрагч юм байсан юм. Тэгээд нөгөө хайр чи юусан маш ойлгомжтой хүмүүс ирсэн юм чи. Тий. А тий гинэ. Яа, нөгөө цогцлоо. Бид нэг дахиад нэг юм асуух гэсэн. Япон доод болсноо. Фантастик продакшны жүжигчин Барса. Соёл урлагийн их сургуулийг мэрэгжлийн жүжигчнээр төгсөж, телевиз, театраас ажлын гарагаа эхэлж байсан авьяаслаг жүжигчин. Сүүлийн үед олон улсын кино уран бүтээл, Японы Vivant кинонд цагдаа Чингис гих залуугийн дүрээр үзэгчдэд хүрээд байгаа юм. Жүжигчнээс гадна саяхан өөрийн Барс брэндээ нээсэн хөдөлмөрч залуугийн дурсамжинд юу байсан бол? Олны дунд Ятгын хатан хаан гэж нэрлэгдэг Монгол улсын гавьяа жүжигчин Мөнх Эрдэнэ 1994 онд Хөгжим бүжгийн коллежийг Гослол хөгжимчин Ятгын багш мэрэгчлэр төгссөн. Ятг хөгжмийг гарамга эзэмшсэн тэрээр дэлхийн нэр хүндтэй 7 симфон найрал хөгжмтэй хамтарч байсан. Өнөөдөр дурсамж амтлог үзэгч та бүхэнд түүний ятгын уран тансаг аялгаугаар бэлэг барих болно. Ер нь тэгтэй айгүй өөрөөсөө. Японд хоёр байгаад байна. Японд хоёр дахь удаа очихгүй. Эхнийх дээр очиход бол ингээл яг л үснэг башаас гараагүй шээ. Тэгэл очисон тэгэл ингээл зургийг авах хэлцэл хоёр дахь удаа очиж шал өрөвсөн. Онгоцноос буугаал хүмүүс оо Vivant-ийн жүжигч юм уу гээл. Оо баг тавиад яа гоё юм тий. Тэний жолооч болоо чинь шууд гэсэн. Сандчих чав. Аа яа. Тэгдэг штэ ер нь сэтгэл хөдлөлөд тийж илэрхийлдэг штэ ямар. Амар надад тэр хүмүүсийн тэр хандлага бүр ингэдэг юм гайхмаар юм шин мэдрэмж өгч байгаа юм чи надад. Манай Японы хит бүр над руу байнг хүч штэ. Хичээ. Барсаг хүмүүс барсаатай зүг зураг авах гуйлаад байна гэж тэгдэг байхгүй. Тэгэл ихчээ барсаа үнэхээр одолчихж. Ихчээ гэлсэн. Барсаа үтээр нөгөө Японд дундаа найзуудтай байхгүй юу? Тэгээд ундрагч надад танилцуулсан. Манайд ч галцсан үед найзууд байна. Тэгэд барсаа гэсэн чи онгосноос буухад ерөөсө би хүний амнаас олсон байхгүй юу? Тин чи яг үнэн хэлж штэ мэдээ. Харин тийм. Онгосноос буугаад ерөөсө барсаа гүн болгоон цаагаа тараа. Тэгэд чиний зураг мөргийг өөртөө зураад Японы фэнүүд ямар юм бэ? Монголоос онцлог нь юу байна? Үгүй өөрөлье. Тэр хүмүүс чинь бүр ингээд амар гоё ингээд оо юу гэдэг нэг юм шал өөр мэдрэмж өгч байгаа хэрэг надад. Би чинь нөгөө нэг манай монголчууд таа нөгөө цөөхөн хүн амт болооч тэр үү бид нар чинь ингээд баангал гудамжаар явж байдаг шүү дээ ингээд тий. Харчаад өө. Тааралтай л өө нөгөө зүтгэсэн залуу юм чинь болчиход юм шүү дээ. Бид нар чинь тэгдэг юм байна. Бид нар чинь ингээд хурж ирээл ингээд хараал мөн үү гэл мөн гэл тэгсэн. Аа гэл. Тэгэл гар өрж болох уу гэл. Тэгэл гар өрий гэл тэгвэл би нэрээ үнэхээр хацтай байлаа гэл бүр ингээд намаг ингээд бүр өөрийгөө гайхтал ингээд тийм үү юм билээ бүр ингээд. Манай Америкт хандаа гэж хэдэг байхгүй тайсны ярианы манай тайсны хөдөлгөөний гэж хэлсэн. Тэгээд аюу мундаг одоо ч гэсэн бас киноны чиглэлээр ажилладаг. Тэгсэн чинь өнөөдөр бид тээр видео кол хийсэн чинь хөөшээ нөгөө сууг эргүүлжсэн чинь Америкт Японы нэг сууг гэдэг юм уу та. Тэн дээр нөгөө жүжигчин барса Японочтой кино тоглосон гарч ирсэн.
Тийм ярина. Гэж хэлээ. Тэгээд хэвээ бүр тусдаа баяр хүргээрэй чи намайг бүр баяр хүргэж ингэ хэлээрэй гэдэг. Баярлалаа чи. Баяр хүргээ, баяр хүргээ. За одоо манай мөнх эрд нь байна. Манай ятгын хатан хаа. Хатан хаа гэдэг. Хөгжмийн хатан. Хатан хаа гэдэг. Тийм, хатан гэдэг юм да. Үнэхээр хэвээ хатан хаа гэж хэлэхээс өөр аргагүй. За бас баярлалаа гэдэг. Хоёул ер нь жоохон Япон маягаар ингэ доо. Энэ өнөөдөр бол Япон маягийн өдөр. Тийм, Япон алдаа гэсэн чинь. Япон алдаа. Тэгээд би Барсаага урьсан байхгүй юу? Японд юм амжилттай яваад ирсэн тий. Тийм. Тэгэд мөнхэрдний ятаг бол хаач цогцно? Чинь бүр Япон, Европ, Иран, Вьетнам бүх юм дээр манай ятаг хөгжим цогцно. Хоолыг бас амт оруулна гэдэг чинь өөрт хөгжмөр амтлыг гэж бодоод хөгжим шүү дээ. Мөн Монгол хөгжим тоглох гэсэн байхгүй юу? Тэсэн чи яасан энэ Японд доод болсон ч үжигчээр лээ. Тэгсэн дээрээс нь сайхан сүши хийн гэдэг яаж чи бол тээ. Тийм тийм. Хоёлаа айгүй. Тэр японочд амар хүндэлж байгаа хүнийх нь хажид хоёлаа зүгээр. Өө тэгээ яасан. Бой сайн юм өө. Тэр бас энэ завшааныг ашиглаад мэдээж манай нөгөө нэг продюсер найруулагчид ойлгохгүй шүү дээ миний яриг тий. Зүгээр ямарсан баярлаа гэдэг. Японоор нэг галэр өгүүлчихсэн шүү дээ. Чи сурсан байлгүй дээ. Хонд тууны яригаа төгөөсөр мөс. Үнэхээр энэ хүн нэр үнэхээр гайхалтай жүжигч. Гайхамшигтай жүжигч. Жохоо иччлээ гэж. Битгийч мэдээ. Одоо битгийч. Чи өөрийгөө бүтэлцээ. За за. Жохон тайван сууч. Тэгтээ ингээ хараад исэн чи яг аниме нэг дүр зураг харагдах юм хүнээс. Тэгээ Барсаг аяг хурцсан билээ. Аяг хурцсан. Тэгээд анимын жүжигчтэй адилхан юм шиг. Захианууд ер нь имейл, ер нь чатч бичиж юм тэгэл чи. Чиний Instagram-ны комент хэсгүүд төр бүр өөрсдөө японочдод аяг хурцсан. Харин тийм бэлтүү комент японочдод бичиж. Би ч нүүдлээ чи орчуулах бүгд нэг нь уншдаг гэж. Би харин уншсан чи үнэхээр ажилтай байсан байхгүй юу? Уг нь скриншот хийж аваад орчуулгад үзчих гэж бодсон чи. Гэтэ энэ бол энэ цөөхөн хамтаа манай Монголын хувьд монгол жүжигчд гадны кино тоглоно гэдэг бас хэцүү шттэ тий. Өөрсдийнх нь жүжигчд тоглох гээд ингээд хүсэж байхад тий. Тэгсэн чинь Барсаа маань ингээд Японы олон ангит кино Vivant киноны гол төр шттэ тий. Бараг л гол төр. Бараг ч гол төр багцсан юм шүү туслах төр байсан юм. Өөрөх жүжигчлэрээ. Тий гинэ. Ер нь би бас тэгээд одоо ингээд хоёр дахь удаа юм гадны том хэмжээний төсөлд оролцож үзлээ. Гадны уран бүтээлчдтэй. Өмнө нь болохоор одоо 11 сард манай баяраа би төрөө болдоох цолбоотах цэбоох гэд бид зургаа чинь нөгөө нэг одоо тэр кино маань ирэх 11 юм уу 12 сард дэлхийн 37 орнд зэрэг нээлттэй их гэж байгаа. 11 сард. Тим кинонд бас тоглоод ирсэн. Тэгээд дараа нь энэ Японыхаа сериалд ингээд тоглоод ирэхэд би нэг юм амар бахархсан. Монгол жүжигчд маань одоо монгол жүжигчд гэдэг нь би өөрөө л хэмжиж байгаа шүү дээ тийм. Гадны тэнцээчин ч гэсэн л ялгаагүй Холливуудын одуудтай, Японыхаа хамгийн алдартай хамгийн чадварлаг жүжигчдтэй ингээл хамт тоглолоо. Биднэрт ерөөсөө гадны тэр олон сая хүний хүнтэй зарцал дээр од болсон амжилттай явж байгаа жүжигчдээс уран чадварын хувьд дутах юм биднэрт алга байх. Тийм. Бид нэр тэр жүжигчдтэй энэ тэнцвэл сайхан яг авьяас чадварын хувьд ингээд бид нарт байна уу гэвэл байна. Сургалт нь байна уу, школ нь байна уу, чадвар нь байна уу гэвэл байна. А бид нарт юу дутаа байна гэхэд бид нарт хилэл байхгүй. Аа. Тийм. Тэр одоо ингээд одоо ингээд жүжигч юм болж байгаа тий. Дүүнэрт та болон залуучуудаа ер нь урайлах юм бол хилэл сурмаар юм байна. Хилээ сурыг уран чадвараа дээшлүүлээ. Тэгээд олон улсын хэмжээнд ингээд ажилд хэдүүлээ. Нэгэнт ийм боломжгүй талхууд биднэрт байгаа юм байна. Дээрээс нь бид нэр хилтэй байх юм бол олон ингээд дүрийн шалгаруулалтанд ороод яваад байх боломжууд ч байна. Нэг таньдаг тий. Ийм учраас ер нь хил сурцгаагаарай. Ямар гоё нэрээ хил сурцгаагаарай тий. Заа сураа, заа сураа, заа сураа. Чиний Японы аялагчаас сонссон хамгийн гоё үг. Хамгийн гоё үг гэвэл ийм байна. Одоо манай энэ Vivant кино чи Монголд бас 2 сарын хугацаанд зураг авалт хийсэн. Монгол баг ажилласан. 200 гаад Монгол хүмүүс, 200 гаад Японы уран бүтээлчд хамтраад ажилласан. Тэгээд надад манай орчуулагч нэ хэлжээсэн. Надад бас жүжигчин хүний хувьд ингээ урам авмаар гоё үг юу гэхээр Барсаа чамаг ингээ зураг авалттай өдөр чамаг зургийн талбай дээр хүрээд ирэхээр найруулагч ингээ бөөм баяр болчих юм аа. Тэгээд чамалтай. Тийм ингээ. Юусоо уурлаха болчих юм.
Тэгээд ингээд чамаг ирэхээр ингээд групп ингээд тайвширчдаг гинэ амар яж байгаа хэрэгтэй болоод. За нэгдүгээр чи айгүй нөгөө найрлагчд таалагдсан заа найрлагчийн гаргыг гэсэн дүрийн сонголт бол яг мөн байсан байгаа байхгүй тийм. Тэн дээр нь чи өөрөө бүр ингээд хангалттай хэ гэдэг юм байна. Тэ. Тэг дээрэс нь чи мангар харизмтай штэ. Тэгэл тэгэл зургийн олон дэрэнгүүд нөгөө групп баярлдаг гинэ. Ашгүй барс харцсан. За тэгвэл нэрлэгч уралх гоотойс та гоё зургийг. Тэр бас гоё дүнэлтэн тий нэрээ. Тэгэл би зургандаа орол дуусан гот найруулгач ингээд мотерлог ингээд инеж үздэг. Одоо яах вэ? Зургалтай гар даваа ингээд тоглоулахыг харддаг. Найруулгач мэдэрдэг штэ шууд тий. Тэгээд барса одоо Японд ямар гоё нэр хүндтэй олсон байна. Монголчууда. Монгол жижигчин байна. Японы зах зээлд гарчлаа. Одоо өөрийн батханы тухай кино гаргахад яах юм бэ? Тэгээд хичээж ил яваа. Тэгээд ер нь бол бас нэг талын чи аз. Нөгөө талын бас нөгөө нэг өнөөдрийг хүртэл зүтгэсний мань хариу юм болов уу гэж боддог. Тий. Тэгээд анх энэ Vivant кинон дээр би зүгээр хувьдаа дотроо ингэж бодож явдээ. Уран бүтээлчийн хувьд, жүжигчний хувьд өнөөдрийн намайг бүтээсэн газар бол Fantastic Production. Тэмийн найз үү гэж би бодлоо. Чамд жоо дөрүүд тий, итгэж жоо дөрүүд. Найруулгач ялангуяа энэ чээс онцолж ил юул найруулгач Тамирага. Ярин тий. Тэнгүүд би найзуудтай маш их баярлдаг. Гэр бүлдээ талархдаг. Өсгөж хүмүүжүүлсэн аав ээжтэй өвөө эмээдээ баярлдаг. Тэгэл ингээл яриадах юм бол нөгөө нэг талархал дуусахгүй л байна л да. Тий. Олон мэдээлэл шүү дээ. Олон хүн, олон баг, олон найз нөхөд тий. Тэр болгож чамд бас айгүй гоё хүч өгч байгаа шүү. Тийм тэгэл бас яг зураг авалтын сүүлчийн өдөр Японд саяхан шүү дээ. Зураг авалт дуусаад групп ингээл баяр хүргэл зураг авалт чинь дууслаа. Баяр хүргэегээл найруулагч ингээл цэцэг мцэг өгөлтэй. Амар гоё дуусах юм байлээ зураг. Амар гоё энэ. Тэгэл ингээл гоё бэлэг мэлэг өгөл дуусах гэж юм чинь. Тэгэл ингэсэн чинь продюсер ерөнхий продюсер Идасан яг ингээд сүүлийн зураг авалтын дээр ингэж хэлж байгаа хөөхгүй. Би энэ дүр дээр найруулагч чамаг энэ дүр дээр авсанд би маш их баярлдаг. Яагаад гэвэл бидний хизээч харамсаагүй хамгийн зөв шийдвэрийг чамаг авсан гэж би боддгоо гэж. Тэр урам, тэр үг ингээл бүр ингээд амар санаа юм. Яах вэ? Ахгүй, яад сууха мэдгий болчихсон ч нөө. Сайн бүр ингээд би зарааж шээ. Тэр үгтэй дан. Амар гоё мэдрэмж өгсөн. Тэгэл чи чи тийм дотор хоёр гадны санаа тогтчихлээ. Тэглэв шүү дээ. Яг нэг жилийн дотор. Эн дээр бол манай найзууд ч баяртай байгаа, би ч баяртай байгаа. Эхнэрл жоохон уртаа надаа. Яа, гэртээ ирэхгүй. Гэртээ ирэхгүй юм аасаа. Гэртээ явчихлаа. Бас чанг шүү, тий. Үгүй нэр ирээл Унгараас ирээл явчихсан шүү, тий. Гэртээ 3 хоног л явчихсан. Тий. Тий, Японд бүр өстө нөлөө утсан. Намаг очихтал байж идэг, тий. Тэг дүүг бас нэг хуушур идэлчгийгээ. Нэг гоё рисис тэ хайлаа. Рисиг оруулна энд. Тэр рисиг оруулаарай. Сайн нэг юм хүүгийн болтол доо. Юу гэсэн чи наваг нэг хүн амар дурамжлаа. Гүр одоо юу хмэр чи тээ. Би Японд ажиллаж байгаа байхгүй одоо. Ирээд 2 сар болж байна. Тэгээд энэ ч байх хугацаанд ингээд бас гадаад байгаа монголчуудтайгаар ажиллах байж байгаа шүү дээ. Тэгсэн өнөөдөр Монголоос нэг ихч ирсэн. Тэгээд тгснээ тэр ихс намд руу яриад оо мэд одоо өстөө их орносоо хол гэрээсээ хол удаж байгаа юм чи. Монгол хотод санаж ийн үг нэ. Би ч санаж ийн. Санаж байгаа юм чи үнэн. Оо санаж ийн гэж хэлж байна. Монгол хотод итгэв үг нэ. Оо тгийгэд. Гоон баяр би чинь. За тэгээд нөгөө Монгол хотод иддэг баатар болоод би чи ирлээ. Нөгөө улс өгсөн газар. Тэгээд ирсэн чи харин өөдөөс нөхөж чи. Ичтэй бүхсөө нэг илүүлчих юм бол гой Монгол хотоор их чи байлиг нэ. Яа би авто хийм би а? Тэг би бүсээ илүүлчихэд хүнд бүсээ илүүлчихэд хаал дээр сууж байгаа юм гинэ. А? Үгүй. Үгүй. Хөөш оруулаад байна. Тэг. Цаа байрлаа. Баат болох. Баат болох. Айна. Мөхөнд нь хятад төгсөн тий. Хөөштэй. Гүүл Монгол та. Монгол та. Ерөөсөө зөвхөн Монгол та. Тэгтээ яг Европт бол 10 гаруй жил амьдэрсэн шүү дээ. Германд тий. Ялангуяа Германд төвлөрөө тэгээд Европын бүх орнуудаар л баг альчлан тоглолт хийсэн дээ. 2008 онд их онд ирсэн шүү дээ. Тэгэл бүч өнөлдсөн юм шүү дээ чи. Тэгэл ирээл яг тэгэл ерөө орон төлөвөрт тууштай. Юу ирсэн гинэ? Германд ч одоо 10 гаруй жил тэнд
яг одоо герман менежертэй хамтарч ажиллаад тэгээд ерөөсөөр 10 тентгийн одоо Европын бүх л улсуудаар бүх л хотуудаар дандаа Монголынхаа үндэсний урлыг л төгөөс тоглож явж ирлээ шүү дээ. Одоо бодохоор аим гой санагдаад дахиад нэг явмаар ч юм шиг тэг санагддаг шүү дээ тий. Та ч нэг бүр 98 онд явсан юм шүү дээ. Би 96 онд яваад 2008 онд ирсэн. Тий. Тэгжсэн гинт гараад ирсэн тий. Тэгсэн ирээл ерөөсөө яг уран бүтээлээ. Тэр чинь нөгөө суусан цэцнээс явсан тэнэг дээр гэж өгөөд шүү дээ. Ер нь бол бид нар нөгөө сая хилгүүч гэсэн бид нар яг л нөгөө зах зээлийн хэцүү үед чинь гэдэг хэлвэн шүү дээ. Тий. Хөгжмөө үрэл гарсан маань хурч яг 2 жилийн өмнө гарсан байсан. Тэгэл араас нь явсан хөгжмөө үрэл үнэхээр тэгэл Монголыг бол тэр үед ч хараад бодоо 96 онд гэхэд чинь баг газрын зураг дээрээс бид нэр фестивал тоглож байхад Монгол хаана идэмэгээ хайгаад тэр газрын зураг дээр байхгүй байсан үе байдаг байхгүй юу. Тэр нилээ хуушны л газрын зураг байх л та. Тэгтээ тэгэл бид нар тэрийг чинь таниулаад оо ийм гоё артын урлаг ийм гоё хөөми те архивра морин хуур ятг гэл ингээл тэр бүхний чинь сонсон үзсэн хүн болгон цаашаа ингээд одоо концерт агентур менежерүүдтэй холбож өгөн тэгээд бид чинь ингээл тойрон тоглолт хийж авдаг л шүү. Яхаараа Монголын газрын зураг тэр үед Армедкод тэр ямар учиртай юм одоо би завхарсан газрын зураг гэдэг. Тэгээд яг юу нэ ойлголт нь болохоор Орсын Монгол хятадын Монгол л гэж үздэг гэсэн байгаа хгүй яг зөв төв Монголыг бол мэддгүү байсан баа. Тэгэл чи ганцаар нөхөртөг ас тоглоол. Хамтдаа тоглоол. Хамтлагаараа яваал. Манай бүртээ хамтлагч нь тэнд чи одоо жинхэнэ этник хамтлагийн одоо эцэг хамтлаг гэж хэлж болохоор тий өөрснөө орон бүтээлээ төрөвж өөрснөө Европын зах зээл дээр өөрснийгөө үнэлж яг анхны одоо тэгж явсан хамтлагч тий. Тэгэл Монголдөө ирэнгүүт яасан? Надад аюу гоё шин сонир санагдал тий. Бид нар яг аюу яарын яарын ирсэн л тэх хорон да. 10 гаруй жил байна гэдэг чинь бас нэг ингэдэг нэг тийм ханчдаг штэ. Их хурлуугаар явмаар санагдал. Тэгэл ирээл ерөөс уран бүтээлэрээ иймэрхүү юм хийж болох юм байна. Ингэж хийж болох юм байна гэл тэгэл гарч гисэн яг ард тумд ардын өвчин маань жоохон хурч эхэлсэн гэх юм уу да. Тий. Аливаа нэг салбарт аливаа нэг зүйлийг ингээд залуучуудтай төвөө дэлгэрүүлнэ гэдэг чинь бас хов хүний чанар аягийн хөө одоо байхгүй тийм энэ ятгыг одоо ятга гэхэр л мөнхэрдэн гэхэр ятга гэдэг болсон шүү дээ тийм одоо тийм залуучууд хөтөл тийм миний охин чинь 6 дугаар ангитай лөө чиний нэг ятгын юм дээр бүжгэлсэн шүү дээ урлагийн үзлэгтээ бүжгэлээд алтан медаль аваад яам гоё юм заа өөрөө бүр тэр чиний хөгжмийг сонсчод ээж энэ дээр би бүжгэлээ гэдээ тэгээд тэр чинь бүжигдэг дараа нь үзэн шүү. Тийм тэгээд чин дээр чинь бүжигдэглээд бэрхэ чинь бүжиглээд. Тэгж гоё тэр жоохон 6 дугаар ингээ хөвтөд хурсан байгаа зү. Тэр яг нөгөө найруулах юм тухайн үед бид нар чинь нөгөө яг юм арда аранжрок хийлгэж ингэж гарч ирээгүй. Тэрнэр болохоор нөгөө халиуах ч одоо яг энэ тал дээр туршлагатай маш мундаг. Тий халиуах хамгийн анхны бүтээл дээр яг хамтарч ажиллаал. Тэгэл тэр нөгөө хэмнэл тэр арын одоо юм чи хөгжмөтэй үндсний хөгжмөтэй хослоод ирэнгүүт чинь тэгээд дээрэс нөгөө монголчуудын маань сайн танил ардын дуг аваад ирэнгүүт хөөх юм гоё юм уу те. Тэгээд тэрнээс хойш бол бас ятгах сурыг гэсэн хүмүүс аяг оширсан. Одоо би чинь нөгөө хөгжмөжийн коллеж буюу Монголын консерваторт багшлж байгаа штэ. Тэгэл жил болгон хүмүүс ингээл ятганд орё ятганд орё гэж орж ирж байгаа надаас аяг сайхан санагддаг хгүй юу. Хуучин бол дандаа морин уур гэдэг ер нь бол тэр хөгжмөжийн хөгжмөнд орж ирэн л те. Тэгтээ нөгөө илүү дийлэнх нь ингээл ятгах сонирхоо тэрэнгүүт чинь бас их баярлж бахархаж байгаа байхгүй тий эн чинь бас чиний нөлөөс их байгаа яг миний нөлөөхөөс илүү манай одоо ятгачд бас сайн ажиллаж штэ үндэсний хөгжмийнхэн маань бас айгүй хичээж юм тий тэрний үр дүн л харагдаж байгаа байхгүй та 96 онд юу хийсэн 96 онд чиг Европ явж байгаад та юу хийсэн би чинь жүжигчнээ гэлээжсэн штэ аа юм биш нөө үгүй би Эрдэнэтийн театрт жүжигч юм байсан аа төгссөн байсан юм уу тий төгссөн аа Эрдэнэтийн Эрдэнэтийн театрт жүжигчин гэж явж илаа. Тий, тий. Тэг хэдэн хонд хотроо орж ирсэн бэ? Тэгээ 98 онд орж ирсэн. Тэгээ 2000 онд төдөс оцсон. Аа. Шинэ үе продакшнд хийж орсон. Шинэ үе продакшнд чинь би 90 ирээл 1 жил болоод 2 жил болоод орсон шүү. Хотод ирээл. Би чинь тэгээ хотод ирээд 10-д ажиллаад шинэ үедээ тоглолт өгсөн. Өглөөд наран дээр 6 хүртэл ажиллаад тэгээл шинэ үе дээр очиж тоглолтод орчоод шинэ бэлтгэлийг л манайх чи азар шинэ бэлтгэл хийдэг. Тэгэл яаж амжуулж байна тий тэр хүмүүс. Залуу тэгэл юугаар явдаг бах та. Дуртнас шүү тэгэл. Дуртай юм аа хийсэн чи. Дуртай байдаг шүү. А тэгтэл анаг чи намайг итгээд авсан юм чинь гэдэг нэг хөдөлгч хийж байхдаа авсан юм чинь гэдэг аягүй зүтгэн. Хаста нэрээ. Хаста ийм гоё газар намайг авсан юм чи гэж зүтгэдэг үсэн шүү. Тий тэр. Тий.
чинь хин та одоо ингээд янз бүрийн харшилтгүй ярьдгүй гэж асуусан юм. Тэгсэн чинь нэг сонио яагаад заавал монгол хөгжим тоглох ёстой гэж. Тэр хоол өөрөө бас тэр соёлыг агуулж идэм чи тээ. Гоё ятгаараа Япон энэ үндэсний гоё хөгжмөс хэрэглүүлээ гэж бодсон юм. Гинт шийтгсэн чи дээрээс нь манай энэ барсаач бүр Японы алдарт жүжигч болсон юм. Яах юм бэ их тээ. Гэр нэр чи хэвээр байна. Нэр өгөөд би бас тэр чидх байлаа гэж. Манай барсаач чи тэгтээ нөгөө аадаг юм аа. Баахгүй юу барсаачны хувьд. Чи бас Монголдо шилдэг жүжигч авсан. Тэгсэн. Тийм тэгээд ингээд аз биш энэ бүх юм чадвартай авьяас тахгүй юм. Хөдөлгөө хүнийг нүүрэн дээр нь үннийг хэл сурыг. Тэгш яагаад их чим архин доноо да галзуурах үү те. Энэ хүн чи арх бүр амсахгүй штэ хүмүүс. Харин тийм ухаантай байх юм чи. Японд арх гэсэн чи чамруу бүр гайхаа царайруу чи хараад байна штэ. Нэг Монгол. Тийм дээ. Манай нөгөө Японд ч үс гайхсан. Тийм арх уухгүй юу хүн. Уу би ерөөсөө уудгүй штэ гэсэн чи. Монгол юм байж юу гэдэг. Тэр тэгээ цаагаар амар гой үнэлж байгаа байхгүй тий. Энд тэр чинь амар ухаантай. Наа гэхдээ ингэж гайхдаг шүү дээ. Юу уух вэ гэдэг. Оо та нарын уухыг л уух гэдэг. Тэр чинь гой хариулт. Чи тэгээ Япон яаж болох ч юм уу? Тэгээ би тэхүү. Тэгээ дараа нь гой үндэснийхээ юм а тоглоно. Би бүр тэнд 1400 жилийн түүхтэй би дараа нь ярий тий. Тэгээ тий түүх. Тэр чинь нөгөө нэг олдороос олцсон. Олдороос олцсон тий. Тэгээ өнөөдөр бол би барсаага бас их хүндэтгэж байна. Маш их гоё юм ингээд хоёрын яриан дундаас би олж аваагүй мэдээлэл олж авлаа. Тэгээ дээрэс нь Ундармагийнхын блогд бараг хэдэн жилийн ч өмнө нэлээ хоёулаа ярьсан да. Миний блог би нөгөө өнгөн мөх хэдний фэн аахгүй. Би ер нь тайрын фэн шүү дээ. Би бас таны фэн гэж. Тий. Фэнүүд би энэ тгээ суудсан юм шүү ер нь. Тийм бай, тийм бай. Ер нь тэгээд би энийг аюу дэмждэг шүү ер нь гоёсаа. Би бол барсаата энэ тэмдэг жоо барсаа намайг аюу дэмждэг. Мөх хэдэн битэр бол би энийгаа маш их дэмжинэ. Тэгээд өнөөдөр нөгөө очирг утгагүй юм байдгүй гэдэг шүү дээ. Энэ бүр цаасан айгүй сонио. Энэ 2 жилийн өмнө орчих хэвээр байсан юмгүй. Жилийн өмнө ч илүү орчих гэсэн болцсон. Тэгээд яг энэ өдрийг хүлээгээд энэ цаг мөчийг хүлээгээд барсаага хүлээгээд энэ сүшиг хүлээсэн чинь билүү те. Би бол тэгж бодож бэлгшээ чинь. Япон тагдаад ирэхийг л хүлээж ээж. За за сайхан Япон аялгаугаар ячиа те. Сүши амилчи нөө өөр ертөнцид очичлээ ш сая ингээд чи юунд зориул сурч ирсэн юм нөө би ер нь хүүхд тахтаа ингээд нэг орон орны цохолоод бас сонирхдаг штэ тий тэгээд сакуранууд аюу гой сонигддаг байхгүй яад үл яг энэ лаад нь өөрөө тэр мөч яг тэр нэг далайн одоо бүр яалтчгүй нэг тийм япон өнгө төрхий бүр ингээд зүгээр татгад л мэдрэгдэж байгаа байхгүй а тэгэд чи пентатоник хөг манай үндэсний хөгжим бас татгаар яалтчгүй Монгол өнгөрт чи харагдаж байна шүү ингээд татгаа яг япон за тэгдэ чадах байха хөөс одоо тэгэл санаа зовж байна далайн усчлагаас тийм байна ингээд одоо чи нэг энэ
ингэж мэнгэж одоо нэг ингэж тоглох илүү юм тоглолтуудыг чи өөрөө зохисноо. Уу яг нэг мэдээч ингэ нэг уран бүтээлч хүнд нэг шинийг ингээд олж гарах нүд тийм байдаг швэ. Хөгжим энэ хөгжим бол өөрөө бүр шахуугтшгүй их нөөц бололцоотой юм а гэдгийг л одоо ингээд харуулмар санагдал тий. Зүгээр ингээд бэлэн имийг бэлэнч тоглохоос илүү өөрийнх нь оюун санааг ажиллуулах надад айгүй сонирхолтой тоххой. Гоё юм а. Тэх учраас нөгөө тоглож байгаа зохиолоо одоо зохиолч ингээд өглөө швэ. Тэгэхэд яг байгаагаар нь швэ тэрийг яаж баяжуулж яаж уран сэтгэмжилж өшөө гоё яа тоглох уу гэдэг дээр л их ажиллах дуртай швэ. Ер нь ингээд манайх нөгөө ангараас ирсэн эмгтэй жүжигэн одон тоглоод нөгөө төгсгөлийн аа тийхөө бүх орлогыг болцоохон юм чи төгсөн байхгүй болцоохон юм чи нөгөө говалтаар хүүхдийн бяцхан зурлын орн төслөө хэрэгжүүлээ. Тэгэд манайх нэг 12 сая 13 сая төгрөг хүчээсэн хэлнээр тийш би манай мөхөрд нь очиж тоглож байсан байхгүй юу. Тэгээд ихэнх нь манай говалтайхан бас их ирж үтсэн шүү дээ тий. Би тэр үйл явдлыг аягүйх бахархаж хүлээж авсан. Ямар гоё буйнлог юм бэ тий. Тэдэр жүжигчэд тэнд оролцож байгаа хүмүүс бүгд ингээд нэг тийм сайн юмны төлөө тий. Бүгд ингээд тэг мөхөрд нь бүр аягүй гоё ирээд тэгсэн чинь хүмүүс тэр чинь бүр үнэхээр хүрсэн бэл. Тийм. Тэгээд нөгөө нэг дараа нь гараад бид нар одоо ингэж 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 гээд одоо ингээд нүдэн дээр нь мөнгө шилжүүлж үйлчлээл бид нар чинь ингэсэн байхгүй. Тэрний дараа тэр хөгжим ямар гоёсэн бэ гэд бүх юм нэг тийм уялдаатай санагдсан. Тэгсэн чинь би мартацсан би сая ярангууд саналаа хаа тий. Тэрнээр бас их баярлсан шүү. Зүгээр зүгээр зүгээр. Хүмүүсүүдэд тусалсан хүн байгаа шүү. Энд тийм юмд их дуртай би ч. Авахаас илүү өгөх нь илүү өрөлттэй байдаг. Хүнд нөгөө нэг заавал за би энэ тусалж байгаа юм чи надад туслах ёстой гэж биш. Зүгээр л ингээд хүнд өгөхөд хүн тийм ташаал авдаг нэг би энэ хүнд тусалчлаа доо гэд тэр сэтгэлийн мэдрэмж өртөх нь аюу сайхан байдаг гэсэн. Барса чамд ингэдэг нэг гадныхантай ажиллахад хоёр ч гадныхантай ажиллаад үзчихлээ шүү дээ. Одоо манайх бас нэг гадныхантай кино ихэд юу хийм 8 сарын дараа жилийн 8 сарын дараа зураг авлаа. Одоо бид нэг ингэдэг ажиллалаа. Одоо хоёр дахь өдөр болгоны өглөө ингэдэг төлөвлөлт орлыг гэдэг ингэ яддаг байхгүй юу? Тэгэд надад бид нэ одоо ингэдэг харилцаа тангийн талтаж байгаа юм яг яс. А одоо өмнө нь бол би ингээд хуралтай сануулдаг шүү дээ хүмүүстээ за хуралтай шүү гэдээ сануулхгүй би зүгээр яг тэр 9:30-аа л зөвнөх хатагийгээ шууд орхоод байж тээ. Хүмүүс би ингээд хүлээгээл ирэхгүй байндаа гэж болохгүй. Яваа гэдэл тээ. Тэгээд яг нэг цаг л ярина. Илүү ярихгүй, илүү өөр ийж ярихгүй. Яг ярих юм удаа яриад хинхэн юу юу хариуцгаа гэдэг аавал тэгэл 7 хоногийн дараа яг тэр нэг тэр нь одоо амар таалагдсан. Чамд ямар хамгийн гоё онцлог давуу хамгийн гоё юм юм эсвэлч хамгийн гоё юм биш үү би өглөө дуудлагын цаг зарлаж шít дуудлагын цагаа зарлаад босоод ирэнгүүт наа машин ирээд авчина тэгээ би нүүр бүтэгт ороод хувцас өмсөөд сет рүүгээ очингууд гэрэл тавьсан камер бэлэн тайз засагдсан шууд гарна тий ерөөсө жүжигчд ирлээ эхэлж байгаа юм чи А тийм бэлтгэлээр болохоор чамаар бэлтгэлээ гэж юм уу? Үгүй, надад хэлэхгүй. Камер маамир тавих, гэрэл мэрэл хэрэгтэй. Ингээд бид нарт ингээд ижилхэн өндөртэй хүмүүсийг сонгочтой мэл. Тэгэл тэр нь ингээд гэрэл дээрээ суун камерын хамтлах юм дээр ингээд суучдаг. Тэр надад бүр үнэхээр таалагдсан. Манайхын ч нэг чөтгшнээ суулгаж байгаа. Чөтгшнээ суулгаж байгаа планаа тавиад гэрлээ цоогоо. Тэг ядрагч юм тий. Тэгэл ингээд яа. Тэгэл гоё юм. Шууд хурж ирлээ, найруулгач ирлээ. За энэ сцен дээр юм болж байгаа. Ийм юм юм ингэн. Ингээрэ, ингээрэ, ингээрэ. Окей. Эхлэе. Эхлэе. Зураг явлаа. Ядрахгүй. Зураг дуусглаа. Шууд аваад явчих. Тэгээд за за ямар ч юм хүндрэлгүй хийдэг юм биш тий. Ядрахгүй. Анх нодлон нөгөө нэг 11 сард өнгөрт зураг авалтан дээр очих гээд очоод продюсер найруулгач нартайгаа уулзаад гримэргээгээ зураг эхлэх гээд нэгсэн чи бид нэг юм дээр гайхсан. Бүр шокнд орсон. Зураг авалт хийж байх үед нэг жүжигчин 3-аас 7 хоног дараалж зураг авалтанд орохгүй гэж байгаа юм. Хөдөлмөрийн гэрэн дээр. Тий. Хэрвээ би 3 хоног дараалсан зураг авалтанд орчвол 1 хоног амарна. За. Тэр автомат тий цаасаа тий. Тэгээд тэгсэн чинь хагсаан бүтээсэн заавал амарна. Чи яах юм бэ гэмээрээс нэ. Тий. Тэгээд хагсаан бүтээсэнд ингээд амраад 3 хоногоос илүү зураг авалтанд орохгүй ингээд яваад л гохгүй юу. Тэгээд тэгсэн чи Крисмас таарсан. Крисмас таараад 10 хоног амарсан бид нар. Юу ч хийхгүй. Тий. Тэгэр нь баяра төрөө бид гур за юу хийж бахав? Аялье гэд Европоор дөр аялчихчих. Тэгэд буцаад зураг авалтан дээр ирээд ингэсэн чинь шөнийн зураг авах юм бол маргааш нь зураг авахгүй. Амарна бас. Ямар энэ хүний төлөө юм биш үү? Бүтээлээ уран бүтээлэг тий. Тэгээ сүулдэ тэр нь бид нар ядрагаас болчихчих юм чи бүр ингэ ядрагаа болчихчих юм амарлтанд дэндээд
ямар амар амар тэмбэ гэдэг. Тэгэж амар бүтээлч байт юм шиг өдөр чих. Тэгжээж юм гаргаж ийн хүний тэгж амраад чих. Тэгээд тэр чинь ингээд яг хөө бид нэр амраад байгаа юм шиг боловч тэр чинь нөгөө нэг группе амраад юм бэлээ. Аа. Групп ядрааж юусоо болохгүй. Групп ингэж болохгүй гэдэг. Тэгээд бас нэг юу юм нэ одоо японочдын манч кино төр, европодын манч кино төр ингээд төлөвлөгөөгөр л авт юм бэлээ. Юусоо өөрчлөхгүй. Өтөр 3 сцен л. Тэг. Бүтэмж мэдсэн дээ. Өөр хөрөсдгээ тэг. Өдөрт 3 сцен л. Тэгэд нэг удаа бүр ингэж байгаа хөөхгүй юу. Өглөө 6 цаг 5 цаг дуудлах гэсэн хөөхгүй. Тэгэл 5 цагт ч бол бид нар чинь нүрэ бодуулаад сорим морва тавиал ус гизгээ зүгэл нөгөө нэг дээл хоёр дуулах юмса сэлэн мэлмэ зүгэл. Очоод сетэн дээр очоод зураг авалт 6:10 гэж эхэлчих хөөхгүй юу. 6:10 гэж эхэлээ. 9 гэсэн чи дуусцсан. Тэг бүт өдөр ажилт дуусцсан. Тэгэд тэр нь бид нар бодож байгаа хөөхгүй. За үеийн мэт дуусчихж байгаа юм чинь дараагийн сценээ шахаад маргааш нөгөөдрийн сценээ шахаад аваад оройн 1 за 6 7 гэж зураг дуусчихад бид нарт болж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь за зураг авалт дууслаа амраарай. Юу амрах вэ энэ ч одоо өглөө 9-д ажил тарчна гэдэг чинь юм сонин байж байгаа юм. Нэр яг юм аа. Тэг амрах шүү дээ. Зураг аваагүй. Одоо чи тэрндээ засчаад одоо энэ шинэ кинондаа одоо баярлаад байгаа. Ингэдэг шүү дээ гэдэг тий. Өөстө хатад олонсод юм байхгүй шүү. Тэгээд найзуудтай зодтуулаад. Тэгвэр юу нэ? Юу гэсэн бэ? Юу гэдэг юм чи юу гэж? Тий, энэ манай чиний өөр шин кино шүү дээ. Тэгээд тэгсэн чи Японд бас ингэхгүй юу? Нэг өдөр энэ кинон дээр гардаг үйл явдал нь юу болдгоо гэсэн чинь нэг зүхтааж байгаа хүн, гурван хүн байшингийн гаднаас гүгээ зүхтаад хонгол руу ороод хонгол дотор гүгээд өөр газраас гарч ирээд зүхтаадаг. Тэгвэл би тэрийг нь яг тэр байшингийн араас ирээд хонгол доогор ороод хонгол дотор хөөгөөд тэгээд хонголоос гараад цаашаа явдаг байхгүй юу? Тэр тайзан студ дотроо. Гурван тайзан гурлангийн засцсан заяо. Хонгол руу ордогоо засцсан, хонгол доторх коридороо засцсан, хонголоос гардаг коридороо засцсан цаг. Тэгсэн чинь ингэж байгаа. Нөгөө гурван жүжигчин чинь хонгол руу цухтаад ороо гүгээ гараад цухтааж байгаа. Би араас нь хонгол руу орж байгаагаа авч байгаа. Хонгол дотор гүйж байгааг аваагүй заяа. Хонголоос гарч байгааг авч байгаа. Тэгээ хонгол доторхыг маргааш авна гэж байгаа хгүй. Ямар хэрэг вэ нэ тээ. Би яагаад гэж байгаа хгүй. Бүх жүжигчин байна, групп бүгд байна, хонгол байна, бүх юм байна. Энийг одоо авчиж болох юм. Тэр нэмой дууг үг байхгүй. Хонгол руу ороод шатаар бид нэр араас нь хөөж гүгээл болоо. Тэгээ яагаад гэж? Яагаад гэсэн чи а ингэж төлөвлөсөн юм а гэж байна. Төлөвлөгөө гаргасан хүний алдаа. Үгүй алдаа биш. Мэдхгүй. Зүгээр ингэж төлөвлөсөн гэж байна. Тэгээ төлөвлөгөөний дагуу тийм. Тэгэхээр нь гуцчил да. Юухан би ингэж гүгээл болоо штэ гэсэн чи. Үгүй үгүй тэгж төлөвлөгөө өөрчилчихв. Мэдээж хэрэг тэр төлөвлөгөөний ард өөр ол юм байгалах л та. Тэ? Би энд ороод ирсэн чинь надад айгүй гой санагдлаа. Бүр би бүр энэ хайшаа бүр хашицсан тий. Би анх удаа орж ирж байсан чинь өөр газар бүр ингээд ёо бүр ямар гоё юм бэ. Бүр ингээд сэтгэл нэхгүй ариусгах шиг нэг хаан ч удаан гадаад ч амрах. Тий одоо юм уу? Орчин их гоё юм аа. Нуур, энэ уул, тэгээд энэ байшингийн хийц ингээд бүх юм нь ингээд гоё болгоод байгаа. Тэг агаар нь хүртэл их юм цэвэр байгаа юм шиг гэсэн. Үгүй ээ яаш тээ. Тэгдэг баха. Утаа мутаа байхгүй. Сингэнсах. Маш гоё санагдлаа. Чи сэтэр мотоциклтай ямар лаг орж ирвэ? Аа, нэг гоё юм ахсан юм шиг гэдэг. Ингээл би хараад өө ямар гэсэн чи надруу даалч би ч нөө гэнгсэн чи нэсэн бэл чи. Өөр затаа байна гэж утсан чи. Мотоцикл. Мотоцикл та. Аха. Болсон тэгээд яг энэ төвжирлийн үедэр бүр үнэхээр ямар гоё. Гоё зөөлөн дуу мотоо байл шүү дээ. Тэг тэгээд юу лаг гоё хувц нь сонгоод өмсөн. Танай Барс брэндийн хувц уу? Үгүй эгүү. Оо нэрээ манайха. Манай Барсаас Барс гэх брэнд чи ер нь яг Холливуудын жишээр амьдарч байгаа юм биш. Одоо тийм шиг. Тийм. Оо тийм үү. Тэр гоё сонь сайхан яриач. Тийм. Арьсан хувц. Эрэгтэй эмэгтэй арьсан хувцны коллекц гаргаж байгаа. Тэгээд
нэг брендинг үүсгэх гээл бас хичээж лээ. Нинжэ гээд найцтайгаа нийлээд дээр. Тийм загрууд маань бол дэлгүүр нь хааны мэдээ. Одоо энэ 9 сарда яг дэлгүүрийг нэх гээл. А одоо яг Шангрилагийн эсрэг талын нэг юу гэдэг штэ. Чи аюу гоё газар. А тий. Тий. Тэр манай дэлгүүр нэгтгэж байгаа. Тэгээд шоурумын гол нэгээд тий Олимп. Тэгээд бүгднийг сайхан өрнө. Арсан хувцс ч бас бас яг үнэхээр хэлэхэд миний анх төсөөлж ийсэн шиг тийм амар хэлбэр ажил ерөөс биш үл. Тийм үү. Тэгээд техниктэй. Тий. Ерөөсөө нинжэ битэр чин одоо битэр харна ярьж маазартай. Хойлоо нилээл ингээл гоё хүмүүст тараагаал хуцаа өмсөөл хойлоо зараал тэгэл газ байчих юм гэсэн. Одоо битэр нэг төгрөх жолог байгаа. Зилдэг гэж. Тэгээд үндсний үйлдвэрлэгч гол нь нөгөө нэг бас дотроо бодож мөрөж явдаг юм аа. Чанартай. Аа. Тухтай. Гоё хөөс. Үнсээр гоё л тий. Тэгэл барсын хувцсыг аваад өмсөж байгаа хүн эзэч битээ харамсаасаа л гэж боддтой. Аа. Тэгэл маш чанартай. Чанартай ах. Бас загварлыг чанартай ах. Тэгээ Монгол үхрийн арьс ч бас л. Арьс ч өөрөө чанар шүү дээ. Тий. Одоо тэг боловсруулалт энэ төр янз энэ. Янз шүү дээ. Хамгийн супер л хийж юм тэгэл аль болох хамгийн нэмгэн хөнгөн гэл нөгөө нэг арьс чин хүнд гэл асуудал их өөд юм байна арьс хувцсан чинь. Тэгэл тэр болгоны гадаа манай нинжэ чи өөрөө яг энэ хувцс үйлдвэрлэлийн загварын хувцс дизайны чиглэлд олон жил ажилласан чадварлаг хэмхтэй учраас намаагаа бол ингээ хөтлөө хөтлөө цаач явчихж байгаа байхгүй. Тэгэл ийм байгаа тэгэл чи яг нөгөө манай жүжигчд групптэй дэ бас би биэндээ тэр группээр их гоё урам өгдөг те би биний их дэмждэг байхгүй. Тэгсэн чинь барсагийн юу ингээл манайхаа оруулж ярилаа. Ямар гоё юм бэ? Баяр хүргээ мөргий гэлсэн чинь бид нар бүгдээрээ нэг нэг хувцас авч хөрөнгө оруулалт хийе гэдгсэн тэ хүн авсан уу? Аваагүй одоо нөгөө зарааг үн чи. Тэ чинь анаах билүү. Тэ ах нь авнаа мам нэгсэн чинь тань зөхөө гэдэг тэр гоо нэг жоохгүй. Анаах юм тэ тань нөгөө анаах юм гэсэн байхгүй. Дараагийн коллекцийнхаа модельор ахыг авах уу гэсэн байхгүй. Тэ тэ Тэгсэн чинь уу аха хэрэггүй бэргүй боо юм шиг тэгвэр. Тэгсэн чинь хүмүүс анаахаа та барсагийн брендийг дампуурлуулчихсан. Би бизнес төрчих та дампуурлах гээд. Тэгсэн чинь анаах. Анаах над чиг модельч олчихгүй дээ чамд. Анаах хаамсандаа за яах вэ болчихгүй нэг юм аав заа юу баяу гэж. Илүүр нэг хэрэг. Хайт бас ямар гоё юм те би энийг ингэ дэмждэг болж штэ одоо. Ер нь манай нэг хэсэг бүлэг бас жижигчд байдаг юм. Би нэг их гоё дэмждэг. Би нэг хүлэн зөвшөөрч чаддаг. Тэр их гоё тий. Тэр хамгийн гоё чанар ахгүй тий. Эмгтээчүүдээ бас их дэмждэг. Манайхан чинь эмгтээ хүн чинь бас дорой шүү дээ. Тэдний чинь бас ингээд хүн элдвэр хилээд ингээд доромжлоод гүтгээд ингээд үгүй ээ хэлж чадахгүй. Тэгээ уулаа сүжээд нь шүү дээ манайс чинь. Тэгэхэд энэ хэдэн маань аюу хөөрх шүү дээ тий. Тий, тий шүү дээ. Оо яс их ч. Оо нин нин байхгүй ч гэхэлстэй ингээд тэр мөр аюу гоё идэг. Бид нар манай эмгтээ жүжигчд бас аюу хацтай шүү дээ. Ийм гоё жүжигчдтэй цог одоо ингээд гоё энэ салбартаа бас би нэгэ дэмжээ явдаг хүмүүстэй байна гэдэг тий. Би нөгөө нэг өнөөдөр таны блог дээр ярилцсан гэж бодоод хаал идэх гэж бодоод өглөөс өш юу ч идэх байхгүй. Өлсч дээ. Одоо амар өлсч дээ. Тийш араас уудаг гэж бодоод. Чи өлсч дээ. Өлсч дээ. Би ч гэсэн. Ног нэг хэд ч өөрөө өлсч дээ. За хаал болж байгаа юу? Энд гэдэс амар гоё тухтай газар байна. Тийм баа. Энд ингэ тэгэл байгаа л. Я суши бичэн болсон. Яа гоё юм бэ? Та манай Европ дээр ингэж яах вэ? А, Европ шивэд. Аа, тэр дундаа шивэд маш их соуслаг. Йоо, харамгүй шивс чууд гооч шин. Бэлтлээ. Яа манайх юм. Төмөр очир. А, Японд. Биш, Японд гэдэг яг Японд жүжигч ингэж хэлчих чинь. Шивэдэд суши хийжсэн гэсэн тий? Тэ, өөр юм гэсэн. Бизнестэй. Бизнестэй. 6 жил үйл ажиллагаа явуулсан. 6 жилийн хугацаанд 6 салбартай болж өргөжүүлж ажиллалаа. Ямар мундгийн. Тэгээд Стокгольм сүшний ундрах та Монголд бас хамтарч ажиллах гээд цааш цааш та бас сүшийг илүү олон хүнд таниулж, илүү олон хүнд туртай болгож
тийм зоригтой. Сүшийн дургуун хүн гэж байхгүй хүү. Байхгүй тий. За тэгээд өнөөдөр юуны оо хошиг биш. Spicy Dragon roll ороолоо. Танд ундрагч төрүүлээд vegan roll ороолоо. Тэгээд энэ California roll гэж байна. Dragon roll гэж байна. Базрын сашин бэлдлээ. Энэ ямар гоё харагдаж байна тий. Би нөгөө юм салмонор хийсэн мэн тий. Тий салмон. За яг уу. За яриалах уу. Одоо яриалах уу. Тий. Одоо хэр удаа яг уу. Мисс сапаа гара. За тий. За. Мисс яа. Гадаа хүүхэн мэн тий. Одоо сэрүүн байна. Зүгээрээ сэтгэл дээр алтаа явахд сэрүүн хүмэр хүн гайгүй. Ямар гоё юм аа. Өчгчтэй өгөх юмсан. Тэр санагчаад байж. Яан цай мөн үү? Яа, тэр кинч бас гоё харагдаж ш. Тэр бас энэ хоол урлаг юм аа тэгэхээр. Ямар гоё юм. Яан цай гоё. Барсаа Японд ямар хаал ийцсэн? Биш тэ бүгдийн ийцсэн. Бүх төрлийн хаал ийцсэн. Орсон газар болгоны хоол гоё юм аа. Яст нэрээ Японд нэрээ муухай хол байгаагүй. Төрөө хилээд чи яв нөгөө. Тийм манай дээр Японы хайзууд гэдэг юм чи. Японы хүнс бол хоолнд чи хизээч битгий санаа зов гэдэггүй. Яаж юм гэсэн чи. Хамгийн өндөр шалгууртай, хамгийн өндөр цензүүртэй салбар бол хүнсний салбар. Ийм бизнест орохын тулд хамгийн зовдөг гинэ. Тийм учраас Японы хоол хүнсэнд ерөөсөө хизээч санаа зовлтгүй хэрэгжилж болно гэж байна. Гой гоз дээ. Тийм шүү дээ. За төмөрөгөр өөр юм. Одоо Монголд ирсчээд. Хэзээ ирсэн? Сарын өмнө ирлээ. Оо тийм үү? Тийм үү? Нодлон бас ирсэн. 15 жилийн дараа. Байсан уу? Байсан. Оо байсан уу? 15 жилийн дараа нодлон анх удаа Монголд ирсэн. За. Өмнө нэг ковид өмнө ирээ гэж бодчихсон чинь. Тэгээд ковид гараад. Тэгээд тэрнээс хойш ингээд нотруугаа явах юмсан гэдэг. Өмнөлцөөд гэдэг юм. Тэгээд буцаж тэгэн шүү дээ, тийм үү? Буцаж зүгээр. Тэр байгаа ковид гайгүй болол тэгэл нашаага нодлон хамгийн анх бас нашаага машинтай газраар 7000 гаруй 8000 машинага барьж байсан юм шинэ. Ойролцоогоор 8000 км газар яв. Тэр удаад бол Тэг хамгийн анхны удаад бол 15 хоног ганцаар явсан. Беларусь, эхлээ Польш, Беларусь, Латв, Орос гэд тэр үед бас нэг дайн гараад хил гал хаалттай байгаад орж чадахгүй хүний нутгад хил дээр бас нүлэн. Хэцүү. Беларусь хил дээр нэг конж орсон. Буцаа Латвийн хил дээр ахаад нэг конж орсон. Юу нь лайцтай байсан хамгийн анхны удаа. Чи яаг машин дагсан? Хамт нэг хүн дагаж наашаа явах гэж байсан. Юу нь анх зорилго нь юу ахаад бас нэг жоох машины бизнес руу орё. Европоос машин оруулж ирье. Тийм зорилготой. Гэтэл машинор ажиллахгүй явал явдлаар нь оруулж ирэх юм тоо. Тийм мэдээж хямдах. Тээврийн зардал бол 60,000 евро гэж байгаа. Өөрөө явахаараа бас гайгүй. Зоригтой юм бэ? Зоригтой. Тэгтээ тэгэл бид нар чинь бас за хийтер юм уу? Юм их хийвэл яаж ашигтай байх вэ? Яаж явах вэ гэдэг нь бодож шүү дээ. Энэ тав гоё. Тэгэл зориглоод. Яг тийм аягүй гоё тав гоё тийм үү? Би coin case-аас авсан. Оо тийм үү? Тийм. Ингээд бүр энэ бас байна уу? Тийм үү? За мөхөрдөн. Тэгэд энэ хотго мо зүгээр юм уу? Кифэ. Чи өөр бас зүгээр дээ л та. Хамт үү? За чи тэгвэл Монголдо тавтай морил. Баярлалаа. Тэгэд Монгол яа чиний санснаас ямар байна? Их юм өөрчлөгдсөн байна. Төрч юм уу? Төрч юм маш их төрч юм. Тийм үү? Айгүй их шүүмжлэх юмнууд ч их байд юм байна. Тийм үү? Байна бүр маш их харагдчихлээ. Үнэн үнэн. А тиймээд одоо хаана юу хийх үү гэдгээ төлөвлөгөө байна гэсэн үг үү? Тэ? Одоо ундрах хахтаа юм бол цааш цааштай төлөвлөгөө яриад ярилцсан юм байна уу? Зүгээр бид нэстэ колумс шинэ өндөрх хахтаа цааш цааштай ажиллаа бас. Тэгээ манай монголчууд бас сүшин их дуртай шүү дээ. Харин маш их хийдэм байлаа. Нэстэ колумс шинэ одоо энэ өндөрх хах маань бас их энэ сүшиг Монголд дэлгэрүүлэхэд хувь нэмрээ маш их оруулж байгаа тий. Мондаг ах бидээ. Нэр шал өөр амттай байна. Шведүүд бол ихэндээ хятадууд эхэндээ японууд японочдод өөрсдөө сүшиг хийдэг гэж аваад дараад нь одоо ховьсайд өөрчлөгдөв хятадууд хийж эхлэв сүүлдээ монголчууд юу одоо сүшиний бизнес нь бацлаа л та. Аа. Thank you.
дээ бас эцэстээс алдчихсан. Би нөгөө хөгжмийг мэдэрдэг хүн л дээ. Таарын мэдэрхгүй л юм байна лээ тий. Ирсэн биш үү? Зөв гар тавцсан. Юурал юу юм бэ шүү? Гар даарч гарчаас эвгүй юм биш үү? Ямар гоё юм бэ? Тэ. Яг таарч ийн өрчөөд. Аа, одоо тэ. Хэдүүл бас тодлох чинь таа амжиг. Ингээ гоё сонсогдчих юм нэ, тэ. Тин болоо. Бид бүр винод уурахгүй хэвээр барьдагч юм уу? Барьж тэ. Тэрийг аваадаг чинь шүү дээ. Тэрийг. Оо, тэр би өөрөө гээд тавьчихсан юм шүү. Зүгээр зүгээр та хоёул ингэ очих. За. За амжилт. За амжилт гэн дэлөө. Маш сайхан. Аа, хийм болог. Цагаан дарс, загастай их гоё, загсны багс их гоё нэгдэг. Сайхан өрөө байх тийлгөө. Тэгэхээр Испан цагаан дарс. Испан цагаан дарсыг. Оо, тэгвэл ууч гэж ууч. Оо, тэг шууд ингэ бүдэн утга. Гэт. Итгэ минут юм уу? Ах, тамсдгүй, намсдгүй гэж байна. Ах, тамсдгүй. Амсцсан юм. Нэг амсцсан. Оо, яагаад удаатай? Юу юм чи хаана явна? Хаана явна? Би чинь бүр дүрдээ ороод нөхрийг ажлаас ирж байгаа юм. Худлаа унтчихгүй цаашаа худлаа унтчихаа дүрсэн чи унтчихсан. Өөр унтаад гэсэн юм. Та гороос асуух. За. Би тэт би яг энэ влогийг хөтлөөд байна уу яагаад вэ? Гэсэн үг юм байна. За ингээ би дөрөв хариулъя. Өөрөө асуучихсан юм. Юу? Дурсамж амт гэдэг таахгүй миний влогны нэр. За. Яг хоо ингээ төрчгээр бид нар ингээ дурсамж одоо ингээ нөгөө амт бол ярихгүй ч гэсэн бид нар ингээ гоё орон орны хаал идчихээ хүмүүс тэгээд зочтойгоо тэгээд ер нь нэг юм амт идэхтэй хүнд нэг юм аа ингээл нэг дурсамж сэргээдэг ч гэдэг юм уу те мэдгүй сайхан юм уу хамтгүй тийм дурсамж юу байна хоол энэ амт болон энэ хөгжим энэ төрч ингээд яг тухайн үеийнх нэг дурсамжтай байдаг юм хата зүгээр хоол гэж хэлээ нэг хайлмаг итгэхэр ямар ч үед ямар ч хайлмаг итгэхэр шууд имээ ингээд санаанд ордог имээ ба зөвхөн имээч биш ингээл яг тэр үе рүү ингээд буцаад очиж Яг тэр үеийг үзээ инээжсэн. Ингээл ингээл өглөө сэрэл, хайлмаг өнөр тос хайлж байгаа өнөр өнөртэй л галтгоонд ингээл шажигнаал дуурал, имээ юмэрэл тий. Тэгэл газар унтдаг байсан хүүхэд насны ингээл дурсан жиг хайлмаг гэдгээр бол яддаг тий. Тэгэл тэр өнөр өнөр бүх тий. Бүх юм ингээл буцаад очив. Би ч нөгөө өвөө эмээ дээр өссөн хүүхэд учраас яг л нөгөө тийм дурсанжууд маань илүү сэтгэлд одоо тод мэндэн үлддэг үлдсэн гэх юм уу? Тэг хоёо шиг тийм тийм очихоор хайлмаг гэдгээр имээгээ санаа тий. Тэгэл ойлоо хайлмаг гэдэг нь. Тэр хүмүүс нэг хайлмаг гэдэг бол энэ ойлхаар их гайхдаг байх. Миний хувьд болохоор зэрэг нэг шүлэнд арц хийгээл ингээл нэх гоё олгодог штэ. Тэгвэр ингээд хүүхд байхын үе хавр болохоор л ер нь ядардаг штэ бид нар чинь. Тэнгүүд нөө аав ээч мань ядарна гэж цаг наргүй явж байгаа юм чи ингээл манай аав бол яг шүлэнд ингээ хоньны шүлэн дотор ингээд арц утгаал. Тэгээ дээрс ногоон сөнгө нь хаяал ингээл итгэр. Тэрийг л итгэхэр л бүр ингээд нэг Яг тэр хүүхэд нас руу очил. Яг тэр хавар нэг ингэ ядарч исэн үе рүүгээ тий. Эргэл нэх гоо ингэ амардаг хөхгүй. Тэр тийл нөгөө сүүлний тосоор ингэ гараа бас аягүй гоо ингэ тослуулаад тэр их гоо амардаг юм л. Гарыг бас их юм хүчтэй болгот. Манай аа бол миний гарын их массаж хийдэг гэсэн шүү дээ. Хайрлах хэвээр гар шүү дээ тий. Аа бол их хайрладаг гэсэн. Тий. Онцгой гар шүү гэж ирэв. Танд ямар тийм холт холбоотой дурсан чи? Надад зөндөө. Тий тэгэл нөгөө тэр үед чинь алим жим савар байсан тий. Тэгэл одоо Алины тэр өнөр мөнөр авахаар ингээл одоо ч нэг өнөртэй дэдэм яа гэдэг зүгээр хаяа ингээл яг нэг сэнгэд өнөртэй. Тэгэхээр чинь тэгэл нөгөө шинэ жил санаанд орно. Би нэг шинэ жилээр 10 жил байхад би нэг чебурашко болоод
шинэ жилдээ. Тэгээд тэр чинь бас тэрний гаргаас талдаа дан засаа охин болно аюу их ажилтай авир ажил. Тэрэндээ амар дуртай. Тэгэл ингээд өдөрт 3 шинэ жил болно бага ангийнхний гэж ингээл. Тэгэл тэргөөс чи ингээл Чебрашкийнхаа уцтай явжсэн чинь манай сургууль яах гэж байна. Тэгээд спорт залан цонхны юм дээр өндөр. Тэгэл бүр өстө өвөө мөвө болж исэн том битэ ах мах чинь тэр хүмүүсийн төл доор орж мараад амар юм болсон шүү дээ. Тэгээ би наваг нэг хүн ингэж татаад ингэж цонхоор ингэж аваад ийсэн шиг цонхоор ингэж шидчихсэн шүү дээ. Тэр л энэ санагддаг ш надад нэг алин байл мөнэрлэгэр хаяа. Сургуулийн тэр амар юм яаж хайхгүй. Тэгээд тогсон ч. Тэгээ амар тэнийг зүгээр гэрлэгөө яваад гэсэн байгаа ганцаараа. Нөгөө чи брэш гэх юм аа. Тэр ч угаасаа шинэ жил болохоос өнгөрсөн байл. Өнгөрсөн. Тэгээ хаяа явдсан. Тэгээд тэр нэрээ бас намайг жоохон багч нь бас яг юм илүү дэлбэрч байсангүй мандрины үнэр нэр яг шинэ жил гэсэн. Одоо ч ингэж мандри. Тэгэл өрөдмөр ш бид нар ч нөгөө мандрины идчихэд хальсыг хаяхгүй. Паран дээр тавь. Ингэж ингэ. Оо тэр юм уу маараа. Оо чи чи ингэдэг үү тэр. Би чи паран дээр тавьдаг үү тэр. Тэгээ гар мараа инсэг паран дээр тавьчихна. Тэгээ нөгөө хатсан хальснаас ч бас үнэртэн. Тэрийг ингэж мэдлээс тий. Нэр нэрлэхгүй тий. Тэр үеийн хурд яг тийм онцгой. Цэцэрлэг тарангуут юм том ч хөрөгдөгсөн. Тэрийг одоо ямар ч хэрэгдэг байсан. Тэгдэг байсан. Хараацаа ч хэрэг гэж байсан. Тэгээд багат гурван багат тийм тийм. Томбор гэдэг байсан шүү дээ тэр. Тийм үү. Тэрийг нь би санахгүй. Ямар ч намайг ингээл их чахнаар цэцэрлэгээс ирэх гээд амгууд би ерөөсө цэцэрлэг тарахыг л хүлээдэг байсан юм тэр чихрийг авах байл хүсдэг байсан юм. Тэгээд тэрийг их тод сандын нөгөө нэг хүүхдээс учраас нөгөө гой гой гэж бодоод ингээд усамжинд үлдсэн юм. Би тэр бөөнөр амтлан амтахгүй юу? Тэгээд манайд цэцэрлэгт яваад амралтын цэцэрлэг гэж байл шүү дээ бүр. Уултай гойлонгийн. Тэгсэн чинь тэнд явжаад намайг үлснэ гэж утсан байсан. Нэг чи цэцэрлэг тараад ингээд орогдсон чинь энэ ингээд тас болцсон. Хүүе гэсэн чи цаана хууш өрд ингээд нуглаад хэвсэн шүү дээ. Хүү яаж вэ чи хувцас гэж амбаад өгч оо. Аюур өрдгийн хай хууш өрд тэр саранд ордог байхгүй юу? Тэгсэн чи бас тэр би нөгөө тэр хоёлаа цусан амарчихгүй юу? Тэгээ тэр гуулингийн амралт цусантай ойрхон. Тэгсэн чинь ингээл манай нэг багштай цуг амралт руу яваад ирдэг байхгүй юу? Тэр чинь бас нэг хөрхөн 30 минут явдаг газар хар хална. Тэгсэн чинь ингээд өрөөнд ингээд орчихсон. Ингээсэн чинь ингээ гар нь ингээ боролцсон нөгөө том чихэр. Хайлтсан. Хайлтсан. Нөө хөөрхий дөө. Бас гоё дурсан юм шүү тий. Тийм байна. 24 цэцэрлэгт явж үдчихсэн даа. Үгүй. Би явж ирсэн шүү. Аа муухай. Яа. Амар муухай. Тэр чинь нэгдээс 5 дахь хүртэл цэцэрлэгээр амьдрин шүү дээ. Би тэгээд хасан бүтсэн гэхдээ харин. Тэгээд 3 дахь өдөр гэрийнхэн эргэж ирнэ. Эргэлтээр ирээд уулзчаад чирж юм сэтгэх юм уу? Тэгээд багасаа тусдаг гэсэн юм шүү. Тэгээд 3 дахь өдөр аав ээж чинь ч юм уу гэрээс нь хүн ирэхгүй бол тэгээд дуусаа. Өдөр зөнгө харж байгаа юм чинь. Өглөө 3 дахь цэрэл за өнөөдөр гэрээс нь ирнэ гэж цэрэл. Өөр хүмүүсийнх ингээл ирээл гой гой муу гэж тэгээд ирэхгүй байл тэгэл ингээл. Тэг чад өрөө. Буруу хараад байсан. Тэг төмөрөд гой амт байна. Төмөрөд чи яа. Сая барсагийн яарсан шиг өрөм гэсэн шиг би бас бардаа өвөө мэдэрсэн. Тэгээд өвөө нь зун цэсэн дээр гарахаар нэ өрөм юмшээ нон цэцгийн ингээд дидэг. Машиндаа тэгээд. Тэгээд энэ жил ээж маань дүүнөр маань бүгд ирээд бид хинтийн бэндэр өвөөгийнхэн талын ах дүүнэр дээр очив. Тэгээд биднийг өглөө боссон ч яг нэг япо шиг талах. Хинтийн нэмэн маань баг багтаа гэж барьдаг байсан япо шиг талах. Тэгээд яг цэцгийтэй өвдөв. Тэгээд яг бүр тэр олон жил 10 хэдэн жилийн өмнө дурсан зүгээр яг амтагдчих юм чи аахгүй. Манай эмээ амт тогтсон цагаан сар оролгоноор бараа шиг хэсэгдэг цагнаа. Тэр үнэр чи амар содон юм хурц үнэртэй. Тэгэд нэр чицгарны бараа шиг бас яг тэгж хүүхд нас юм бол 10 жил би нэг өдөр бид нэр ангийнхантайгаа айл эсч яваад манайх руу очихгүй юу. Өвөө мөр байхгүй гэсэн чи айл руугаар явцсан. Тэр нүү бараа шиг нас нь хийгээд ангийнхантай өгөөд уугаад амар сутгад. Тэгсэн чи эмээ ирээд бид нэг наваг нөө бараа шиг хүнд өгцөн уурцсан юм гэдэг мэдчихэж байгаа хгүй. Тэг хитэ уусан чи гэдэг. Би уугаагүй. Хий уусан юм. Ана 10 жилийн ангийнхан ирээд уусан гэдэг.
Тэгээд тэгсэн чи яах гэж юу хөтөн энэ чи та бүр архичин болох юм л бэ хар багаас тэгсэн чи эмээгийн дэр барааш бүр амар чанга гардгаар бүр алдартай байсан юм байна манай хамаатан мэдхгүй ундаал гэж бодож тий тий тэгэл тэгсэн чи нөгөө нэг ерөөсөө хамаатан садан ирээл даач аа за бинсэм архичин барааш хаана байна яа алдартай тий тэгсэн чи угаасаа бүр дэлб авдаг байсан барааш гин Оо жил юу гэдэг хэдтэр анги байсан юм бэ? Бид нэг нэг сканы 8 дугаар ангийнхан заяа. Нэг нэг сканы л уусан. Угаа тэгэл амар сухт. Үгүй тэгэ шүү дээ. Оож. Сухар удаа төхөө говж мууд ингэ тинэ яваад. Үгүй тэгээ бид нар чинь ямар сухчгоо зохтгий гэж. Яна. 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 Бас нэг юм айцгаа гэсэн юм шиг байна. Цогт чи яаж байна шүү дээ. Яа, яа, цогт чи цогт. Яа, бүгд гараад нэг бол нэг хаарцд байгаа гэдэг. Сайхан сохтчихсан. Нэг парын юу гэж хэлээ. Амгийн давчихсан чи бас 90 саяар би ингээд эдгээр санагддаг байхгүй юу? Намаг манай жоохон бисэн чи би нэг дуусахгүй юм татар гэсэн юм. Тэгээ манай бүлийн нэг банд намаг зогчдөг ирээ зогоо тавьчихсан. Төвснээс зугаад тэгээ би өөрөө сайн болсон байсан юм шүү. Харин тийм биш үү? Тийм тийм байсан байх. Тэгсэн чи манай аав амралтанд амарчаад ирэхгүй юу? Тэгсэн чи би аав намаг тэр хүүхэд ингээд юм л зогчих аадах юм ах гэсэн чи аав тэр хүүхдийг бариад өгдөг байхгүй юу? Ингээд ингээд бариад энэ мөнтэй гэсэн чи би мөн гэсэн чи заадаа гэсэн аав гамир олон ирээс ингэж над дараас ирээс гэсэн ингэж асуусан байв нөхөө ундрмаага битгий зодж байгаа заа яг чи нөгөө төмөсөд ажиллал цаа татал гараа юусан баггүй тэгээ аав яасны дараа энэ ундрмааг зодхор аав нэрээс өгдөг тэгээ зодох нэрээс авдаг юм тэгээ ингэ зодох бол хоёр бүтэн ирсэн шүү дээ Жохон баг чи нэрээ сайн болчих жоо шиг зодчихдаг гэсэн. Тийм ямар сайн. Амар тэнэг. Амар тэнэг. Бид чинь дургуун хүн шүү. Харин тий. Гэхдээ тэр чинь тэгэд одоо мэдхгүй тухайн үед тий. Нүг сайн болчлоо гэж хэлвэл амар шоолдог гэсэн хэвгүй. Аа тэгэхээр тэнэ мэдхдэггүй гэх. Тий. Хүүгд нөгөө нэг би нэг энэ хайртаас үсэлчих. Тэгээд чи нөгөө сайн болсноо хэлэхгүй. Тэгтээ сайн болчоод байдаг. Нөгөө тэнд нэг юм контакт үүсгэмээр байдаг. Игрэж болтгоо. Түмэн хүн хараад байдаг. Тэнгүүт нь. Ямар сандаа. Нөгөө юу өнөө өгдөө штэ. Сайн болцоо охиныхоо гэрлөө нүргэж өгөхгүй юм жисэн чи. Ангийнх нь хүмүүд өдөрс нь гараад байсан чи зогцсон. Хүчтэй төсөөх нь шууд хайрцаг. Зогцсон зогцсон. Нөгөө ах бүр ингээд гах ин дээр байгаад багт хизээж атцгүй юм байна гэж бодчихлоо. Хүлцэн юм зөв дотцоо дотцоо. Тэгээд ихтэй дээ. Тэгээд барыг 5-6 дугаар ингээсээ дурчлаа. Барыг 10 дугаар гэсэн дотцоогоо гацсан. Гацсаа тайлбар. Тэгээд аваасооч. Хөвгч бас их тэнэгээ хөвгч. Тэр чинь ингээд Би ингээ ганцаараа эмгтэй охин таартай болсон юм багтаа гэж бодоод ичээд идэхгүй юу? Эдгээр хин ч хайртай болов юм багтаа гэж. Яг үндэ тэд нар яг айтлах. Яг ингээ бас хайртай болсон мөртлөө би ч бас тэгэж шүү. Хин нэг нь нэг охин таартай. Охин таартай болохгүй юм таартай болох. Одоо бодохоор. Тэгэл хэцүү байсан. Тэгэл яа 10 жил ч бас яг хэд л авчих шүү. Зүрхрөө юу вэ шүү? Амар их юм бодож байгаа шүү. Одоо тэ манай том хүүч бас яг нэг тийм их юмд орсон юм шиг байна. Аа за яг л тийм. Ерөөсө хайр дуулмор л ярихгүй. Тэгээд би ч нэг ярих санаатай. Нэг хүүгээ хамгийн анги намгийн хөөрхөн охин хийн. Байхгүй шүү дээ. Аа байхгүй. Бодлоорой дээ. Чи байгаш тийг тийм байхгүй байхгүй. Байхгүй. Одоо хиттэй. Одоо найтаа. Баахгүй. Тийм байгаа. Тэгээд яахгүй юу гэсэн над тэргээ. Нэг гоё юм байж таагаар. Манай хүн ингээл нөгөө хичээл нь сая 2 дуурай ингээд төгсөл. Төтөөр нэг юм зуны даалгавраас төгсөн халуун сэтгэл гэдэг нэртэй их уншуулсан баггүй юу. Тэр их тэр юу бичдэг вэ гэсэн чи ингээд ийм бүхэг өдөр цэцэг ингээд ургацсан байж байгаа даарад ингээд чичрээд бороо ороод тэгээд нэг ирвэхийн нөгөө цэцгийг даарж байгааг мэдээд үүл рүү нисч очиж үүлийг хөөгөөд
нар тусах гад нисдэг ихгүй юу. Тэгээ эрвээхээ хичнээн хичээсэн ч үүлэнд хүрч чадахгүй ингээд буцаж бууж ирээд би үүлийг холдуулж чадахгүй маань ингээд нөөц цэцэн дээр чи ингээд алхачаараа ингээд нүмерч хөтэй. Тэгээ цэцгийг дулаацуулсан тухай гардаг юм их уншгүй юу гэдэг. Тэгэл би чин орч үеийн гоё модерн аа байх гал те. За минийхөө энэ ихийг уншаад юу байлгүй те. Тэгэл би өөрөө ингээд бодуулаад ингээд гоё хариулт сонсгоод минийхөө энэ ихт яагаад халуун сэтгэл гэж нэр өгсөн юм бол гэсэн чинь мэдэхгүй шүү дээ. Энэ үгүй гоо мэдэхгүй л дээ минийхөө зүгээр яагаад энэ халуун сэтгэл гэдэг нэрийг энэ ихт өгсөн мэдэхгүй шүү дээ. Аваа би цохоогоо шүү дээ. Үгүй би чамайг цохоогоо үгүй мэдчихээ. Зүгээр бодолтой чи яагаад халуун сэтгэл гэдэг нэр өгсөн. Үгүй энэ хүн яагаад халуун сэтгэл гэж нэр өгсөн би мэдэхгүй. Тэгээд тэгсэн чинь нөгөө орчин үеийн аа байх гэсэн барса Чүмө ингээд юу юм бэ? Оч Монгол аа бол. Тэт өмнөл үзвэл. Би өмнөл бэ. Би мэдгүй гэдэг өдөөс бүр. Гэхдээ би чамайг яа чи. Тэгэл урагчтай. Би өгөн нэг зүйл хэлэхгүй. Аа энэ нөгөө нэг ирвэхээ сайхан сэтгэл гаргаад тэгэд энэ нөгөө цэцгийг дулаацуулсан болохоор халуун сэтгэл гэсэн юм болов уу малуу гэсэн юм хүсээд тэгсэн чинь нөгөө би цохоогоо би мэдхгүй шат өөр хариулт хэлээд боо юм болноо битэрч бас анх уншин сурчихт нэг лээ сэл гэд сэл гэдэг үг усан цэлхэн сэл гэдэг үг уншиж байгаа хүсээ саасэг уншиж зураад ил үсээ олбол тэгэд за энэ үг чинь сэл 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 гэж хэлчихдэггүй за нийлүүлээ дэлг сэл сэрэл чи чам ягаараа сэл гэдэг үг сэл бол би байх танд нэрийг хаанаа гэдэг тэр би стори хийж байсан стори хийж чи хүмүүс аавыгаа дуурай нэг газараа сонссон байх дээ тэр үг гэдэг бас аавыг сонсгоо Ийг авах юм бол чинь дөөтэй. Манайд аа чидэд уушлахгүй бас тагаад байна. Гонгор гонгаа гэж өгөөс нь байна. Тэнцээ уушлаач. Гонгор гонгаа. Чи юу гэдэг агаад уушчих гэдэг үү чи бүр гойцыг ингэж. Гонгор гонгаа. Энэ үсэг үсэг үсэг. Манайд яа. Ийг авах. Яа энэ бүх зүйл. Энд юу гэж чи явлаг. Сургалаад чи. Цагаан толгой аймаг багтахгүй тий. Дуус юм лээ. Гэхдээ тий. Тэр чинь ч хэрүүл болж дуус юм лээ шүү дээ. Сэл. Бас нэг сониос хөвгчлээ юм нэг таксинд явчихдаг байхгүй. Тэгээ манай хүн тамхи гаргаж ирээл татсан чинь манай хүн жоохон бисэн харснаа. Аава та тамхит битээ та. На чи бэлгийн сулралтай гэдэг нүг бэлгний сулралтай олчих нь гэсэн чинь аав нэг л амар хачин байдалд орсон гэсэн чинь яа тэг яга миний хүү тэгж ойлсон чи бэлэг өгөхө болчих штэ гэн. Тамхит татгаар бэлэг өгөхө болчихно гэсэн. Хүүхд тэг болоод уншсан дээ. Тэгээд бэлэг өгөхө болчих. Эй, нэт дээр нь тэгээд ай юу. Нэр энэ энэ хөгжим өөрөө одоо 1400 жилийн түүхтэй юм хөгжим. Алтай хормоогоос олдсон, ховтын манхас юмс олдсон хөгжим зэмсэх байхгүй. Тэгээ тэр нь болохоор нөгөө булшнаас гаргаж ирсэн олдвороос гэж. Тэгээ тухайн үеийн 26-7 настай бүр чүрээ гэж баатар ир толгон төшөө газар нь ашуулсан байсныг гаргаж аваад Монголын газар нутгийн дээрс ер нь яг юм хөгжим зэмсэх олдсон их цөөхөн тохиол үүд юм их ховор. Эхнийх нь болохоор юм хэл хуур байдаг. Тэр нь бол тоглох боломжгүй. А хоёр дахь нь болохоор энэ 2008 онд олдсон. За. Зэсгэ авахгүй. Тэгээ энийг яг манай хүн ямар ч азтай ингэхгүй яг нөгөө одоо би ч өөр ятгах шүү дээ. Ятга ингээд нөгөө дандаа гадны хөгжим авч бид нар чинь ингэ тоглоод ахар чинь тэр яагаад тийм асуудал болсон гэхээр зэрэг Европт тоглолт хийж явж хахад миний тоглож исэн хөгжмийн зэмсэгтэр нэг Аз хүн ирсэнэ. Энэ хаанхын хөгжим бэ гэж асахгүй. Тэгтэн би Монгол хөгжим гэдгсэн чинь наан ингээ хятадаар бичсэн байгаа шүү дээ. Тэгэд би тэгэхэд айгүй иччихээс яагаад гэвэл би өөрөө Монгол хүн, Монгол
атга хөгжмө тоглоомор штэ тэ тэгэхэд би гаднаас хөгжмө аваа тэр гадны хөгжмдэр ингээд монгол хөгжмгээ тоглож байгаа тэр үедээ мэдрээд үндэсний хөгжим тийм тэгэнгүүт яагаад ч нэг монголын сайхан үндэсний язгуур юм бүр эртний хөгжим байдаг бол тэг нэг хиймсэн гэдэг мөрөөдөл байсан чи яг энэ бидний мөрөөдлийг одоо ингээд сонссон юм шиг гэх юм уу та энэ олдур гарч ирээд энийг дахин одоо нутгшуулаад манай хүн судалгаа хийгээд тэр бол одоо нэг их олдур нь юунд байгаа түүх юм үзээд байгаа нэг юм асуу их Улснаас гарч ирсэн алдуурыг гарахаас өмнө монголчууд энэ алтай ятгаа хэрэгэлдэггүй байсан гэсэн үг үү? Үгүй бүр одоо бүр уламжлан тасарчихгүй юу? Бүр эртдэр үед бол манай өвгдээс одоо тоглож байсан. Манай үндэсний яахын аргагүй хөгжим. Тийм тэгээ одоо энэ алтай талд нэг тийм алга байна л да нөгөө яг нөгөө бугын соёл одоо бүх тэр одоо дүрс зураг бүхэн байдаг байхгүй юу? Тэгээд танах үнийг ингэ захиалж хийлгэсэн үү? Одоо яг энэ нөгөө Орчин үед бид нар яг тоглох хэмжээнд давчихын тулд судалгаа хийж маш олон жил энийг дуу нь ямар байх ёстой юм жишээлбэл одоо энэ хоорондох нүхийн одоо яг юу эс юм бол гэж нэг ч бодож болохгүй ч айгүй удаан хугацааны судалгаа хийж тэгэл нэг шөнө унтчихсан бол 4 цагийн үед шүү дээ. Тэг хөлөөсөн л бохгүй. Үгүй ээ хөл. Тэг яг нөгөө бид нар чинь мэдээж нүдэл чи ард юм уу? Завьд суудаг байсан биш таараа. Тэгэхээр энийг бол ерөөсөө ингээд завлаад суугаа тоглодог байсан юм байна. Аа бас морины мундаан дээр ингээд энэ тавиад тойло хайлаад явдаг гэсэн мэна гэдэг чинь гаргалгаа нэг хөр хөл болж юм тэгээд яг энэ дизайнда хүртэл ингээд нөгөө юм тийм одоо яг тийм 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 энэ олон талаасаа маш их сулж байгаа босч ирээд яж байна тийм тэгсэн чи би бүр олчлоо гэл ингээд би амар зочдөг байхгүй юу олцсон юм бол та гайхсан чи би нөгөөний нүхнийхээ очрыг олчлаа гэл тэгэл босоо яг тэрийгээ цуугаал зураал тэгээд дараа нь энэ яг байгалж байх дээр захиалж хийлгэжсэн байхгүй тэгээд надаа Яг нэлээд одоо ян зинзээр үзэж байна. Ян зинзээр туршилт одоо мотор модон цартаа байсан бол одоо энэ сүлийн хам цагвар нь болохоор ширэн цартаа болгоод тэгээд ингээд хийгээд энэ чихний хүртэл боловсронгуй болоод хөрөнгө төлгөө гоё танилцсан. Гоё. Тийм, манай хүн ч өөрөө тийм үүсэн байгуулагч гэж байна. Ер нь тийм бүртээ хамтлаг Европ танх гарсан одоо ихшгэлэн гэж хамтлагаас үүдэлтэй л дээ. Тэгээд бүртээ хамтлаг дараа нь одоо алтан хамтлагийн мэдэн шүү дээ. Авьяаслан монголчуудаар нөгөө жинхэнэ биелэл босч ирээд идэг. Язгуур одоо өв тэгчдэр нэг юм групп байгуулсан. Тэгээ ер нь өөрийнх нь одоо энэ үнд цэн юмыг яаж хизээ олж авсан гэж би бодхороод байна. Европт явж байхдаа Монголын энэ үнд цэнтэй бид нар өөрснийг ингээд олж хардгуун байж гэж бодно. Миний хувьд бол би тэгчсэн. Тэгж илүүтэй мэдэрч одоо бүр шунан дурлан энэ язгуур өрөөгөө илүүх орсон. Хамгийн үнд цэнтэй юм чи нөгөө энэ өв соёл байгаа байхгүй юу? Тэргээ бид нар зөв нэг хөнгөн хийсэр тоглоал явж байгаа боловч яг яс чанар дээр юм бол өөрөө үнцэлтэй юм аа. Гоё юм аа. Манайхд морь өрөөс гадна. Тий, тэгээ энэ өвч юм аа. Бидний одоо ингээд яг өв соёлын юм биднийг энэ дэлхий дээр оршин байсныг биднийг төдийгөөс 2500 жилээс өнөөдрийг хүртэл энэ дэлхийд оршин байгааг нэг баталгаа болж штэ. Түүх юм бол. Манай үндэсний одоо 1400 жилийн түүх тэн чин түүхийг ууршлуулчих чагаа байхгүй тий. Тэгээ дээрэс нь судалгаатай бүх юм одоо ингээд хачи одоо ярсны их гоё тийм түүх түүхтэй энэ анхны тэр булснаас олдсон хөгжим энэ утас нь юугаар хийсэн байсан бэ? Бүр тэр их сонь шүү дээ. Эхлээд бүр маарн тэрхэн боддоо тэрхэн ингээд таван утастай байсан юм уу гэмээр тэгэд тэр үед наадаг байсан байгаа байхгүй юу? Бүр наалттайгаа гарч ирсэн тал нь хугараад унтсан тал нь наалттай. Тэгээ тэр үед цавуу байсан байх гэдгийг хүртэл бид нэг гайхаж болж ирж байгаа хөөе. Тэгэд 5 уцтай байсан юм байна. Одоо бид 6 уцтай болгоо. Дараа 8 уцтай янз янз болгоод үзчихин л та. Тэгэд би бол одоо юу ч ажиг хэрэг өөрх айл болгоно нөгөө моригоороо дийдлэн гэдэг шиг айл болгон алтай ятгаа дийдлээ залаад бас ингэж явах яагаад болохгүй гэж тээ. Одоо нэг чинь зарагдаж байгаа юу? Зарагдаж байгаа. Тэгээд манай дэлгүүрт одоо янз янз үнтэй. Жишээлбэл энэ ширэн цартай өөр унта модон цартай нөр дуунаас ажилтгаал зам нь за сайн 800 үедтэй 12-ыг авъя. Па. 12-ыг авъя чи. За надаа нэг. Фантастикийн да 7-ыг. Махтам цатай хайсан. За. За би сайхан юу яч та татлаа. Монгол юм аа л явчих тийм ээ. Thank you.
гоё болгон тоглож чадна. Хамгийн гоё нь. Тийм. Зинэд чадахгүй хүн гэж байна. Би бүр танаар бахархаж байна. Нэрээ бас тэврийг юм бондог. Ямар гоё юм бэ нэрээ. Энэ өөрө амтгийн хөвч юм шүү. Нэрээ. Тийм ч бас гэр бүлээрээ баярлаа. За. Гэр бүлээрээ ингээд одоо өнгөрсөн ха ядуур юм чи одоо тоглож байгаа шүү дээ тийм. Тоглож. За. Яаж вэ? Тоглож байгаа шүү дээ. Чи одоо ингээд одоо аюу амархан. Ингээд барьчих. Сайн хөгөн уч шиг тэгээд тайр тэгээд ингээд янз бүр тушаал чи тоглож үзээ ингээд тайр өстө олон хэвийг болсон юм. Тийм, одоо энэ бол үнэхээр оо тэр харалтаа ингээл дуугаа дуулаад явах хэрэгтэй байхгүй юу? Япон хөгж, Япон хөгж тоглож байна. Тэр хүн шүү дээ, тийм ээ. Оо ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Чи яста амар гоё мэдэрч явлаа шүү дээ. Яг ингэж энэ хүмүүс нөгөө нот сайн мэддгүү штэ. Нот мэдгүй болохоор хөгжим тоглоход хэцүү гэж ойлгоод байна. Үгүй эний бүр одоо ингээд тоогоор нь аялуугийн бичээд хүмүүс ирээ зүгээр нэг 3-тай 4-тэй хүмүүс тоо мэдэн штэ. Тэгээ ингээд тоглоод хүмүүс хэр авчих. Авж ийн ялангуяа гадаадууд. Ундрамаа тоглоод үзэхгүй. Тэгэж. Тэгээ гоё. Нэр энэ гэртэй авч таньмаар юм байна те. Манайх чи аягүй хөгжим дэмсэл тоглоулнаа. Ундрах чинь гэрч үзээ шиг шүү дээ. Үзээ юу. За дараа нь ундрах гэж очиж жамын өгч үгүй. Жүжигчэд нэг тийм адтай байх тий. Тэр. Яама гоо. Аа шууд айлхаа оруулаад байна уу? Чи ингэж үзгөө. Тэгэж тий. Манай тогооч бас. Чи ингэж үзгөө. Айна. Айгаа байна. Чи яг хөгжөндөө гар хүрч байна. Гитар тоглодог. Гитар тоглодог шинжтэй байх юм. Гитар тоглож тоглож чадахгүй бас. Тэгээ манай хүний нэг хэлсэн үг надад бүр ягаад чи их таалагдсан юм бэ? Тэрний юу ихээр зэрэг өнөөдөр бид баян насаг амьдрахтаа биш те. Өнөөдөр богино хугацаанд амьдраад явах энэ үедээ эргээд нэг ч гэсэн юм юм үлдээлчээд явах нь хамгийн чухал гэж хэлсэн чи надад бүр ёо ямар гоё хүн болгоо ийм бодолтой байгаасаа тэгвэл хүн болгоо нэг юм бүтээх гэж хичээндээ гэж ингэж бодсон шүү. Таны над ижил ажил бол бүр өөртөө таалагдж байна. Бахархалтай ажил бол. Ой гоё. Тэгээ монголчууд нэрэл таны сая ярьсан шиг манай үндэсний хөгжим юу вэ гэвэл оо биднэрт морин өрөө алтай хатдаг байна гэлтэй. Тий. Ой видео хийсэн үү? Клик. Хийх нь хийх хэрэгтэй тийм үү? Айгүй олон хүний дараа оролцоолоо тийм их гоё. Тийм. Гоё хүмүүс өнөөдөр гоё урьсан байна та гэж. Харин тийм байна. Тийм байна. Сонирхолтой гоё яриа, гоё яриа хөрөөч нийлж юм тэгэл. Тийм. Та гоё суулаа. Тэгээд урилга хүлээж авсан гэсэн маш их баярлалаа та гуравтай. Баярлалаа гэж. Урьсан баярлалаа. Гоё зоригтой, ажил хийх зоригтой. Тийм. Тэгээ бас гоё юм эрэг хандлага гоётай. Тэгээ өөрийнхөө дандаа юм одоо би өөрөө одоо нөгөө фэн болсон хүмүүсийн юм нэг влогонд орж байгаа. Тийм. Тэгээд таяр маань нэг нээсэн шүү. Баярлалаа. Маш их. Их нэртэй өгөрөө за. За. Баярлалаа. Тэгээ бас мөхөлдөндөө ихэд гэр бүлэрээ урлагийн тэр тусмаа үндэсний урлагаа хөгжүүлэхэд маш том хөв нэмрээ оруулж байгаа. Хоёр хоста бас багтал таараа. Тэгээ бид нар танад нөхрийн чи танай тоглолтыг үзчихээд надад аюу гой санагдчихсан байхгүй. Ямар зоригтой те ямар гой сэтгэлтэй. За баярлалаа нөхртөө хамт орой таар өнөөдөр орой хажуу байр. Өнөөдөр романтик лээ. За баярлалаа. Романтик лээ за ёо. За тэгээд төмрөөлөө. Төмрөө сая хараагүй зэрлээ. Яаж хийх вэ? Бидний яаж хийх вэ? Одоо доктор надад өгнө дөө. Яаж хараагүй зэрлээ. Ер нь хараагүй зэрлээ гэж. Оо. Тэгээд төмрөөлөө амжилт хүсье. Шинэ ресторан нэг хэрэг хэлээрээ. Тий. Тий, хамгийн одоо сүши эди. Зүгээр л итгэхэд тэ байла. Ажил сүши эди. Тэгээд гой манай энэ хамт төглийн хамт төглөх гой нь. Тэгэр nice. Ямар гоё юм. Тэгээд энд ингэ суух тусан байгаад юм шиг. Хоёр хамт төглөж.
чи түр 12 юу гэдэж байсан шүү дээ. Тэгээ нэг болсон шүү дээ. Хоёр. Айгүй гоё 50 орчны гоё маш гоё бүрдүүлж өгсөн юм тий. Европ ч бас яг л юм шүү дээ. Би Монгол ирснээс хойш бас ингэ айгүй их дуу чимээ ингэ хүмүүс ч нарийн 11 цаг төгж ирж байгаа юм тий. Тэгэл яг энд орж ирээс бас ч юм шивэд гэрийнхэн гадаа очсон юм шиг санагдаж байна. Хараасаа тэр усан ориглуур энэ төр бас нэг тийм гоё таатай. Айгүй гоё мэдрэмж. Өвөл энэ нүүр нь штэ. Чим өсөх тохиолч. Оо. Тэг хүүхдүүд нь голч юм. Бид нар мэдрэг голч болох уу? Гоё юм аа. Судалгааны үндсэндээ бүх юм гоё. Нүг амьдарч байгаа хүмүүсийн тухтай байдлаар шийдэж өгсөн шийдэл гоё. Тэгээ дараагийн хоёр дахь хэлчин одоо ийшээгээ ингээд хэлж байгаа захиалгаа хэлж байгаа. Тэгээ уул ойрхон байх бас гоё үзэсгэлэнтэй аа. Тийм гоё газар байна. Том болохоор амнаа. Тийм том бол мэд чи хийх гэж бодож байгаа. Одоо өнгөрийн кинон, батаны кино бүр амар болгоо чи том бол томч байхгүй. Тэр яаж хийх юм шүү. Тийм шүү. Нэр ерөөл гоё шүү те. Бэлгэнтэй үг болоо тэгэл хүчтэй шүү. За за баярлаа. Та бүхэнд маш их сайхан байлаа. Баяртай. Хүн шиг юм амир ингээ. Тэгээ ч тийм. Тэгэл та. Тин тэр ятган дээрээ тий. Хан суу. Ийшээ суу. Би нэг тоглож чадахгүй зүгээр яхаа үзүү тий. Оо эн чин дүүд ирээлжилж шин. Чи зүгээр үү? Зүгээр зүгээр. Үндэ. Оо. Нарматрах ч одоо тэгээд тэр цаг агаарыг бүр ингэ толхны хийсэн цаг агаарыг гинэ нэг хөтлөс чи цаг агаар гэсэн зарлах. Өөрөө та яа тэгээд ингэ яачих вэ? Тэгэхээр би яаж итдэг юм шиг. Хараад айгүй ингэ гээд явчихна да одоо. Тэр аттай юм бид тэр хэцүү юм зааж хөөх. Танирийг бол би 1000 хараадс өгөх юм байлаа. Тэгэл зала. Цагаараа цагаараа явуулаа тэгээд дуусчих. За. Засна гоё юулаа. Өнөөдөр ямар гоё өдөр байв. Цаг агаа. Thank you.
Яа, тийм нэрээ бүр шүтгэж дуустаа. За, хоног ой шатуу тоо тоо. Тэгэч. Тий, одоо 3 настай ч гэсэн. Хаа. Одоо очиж заглаа. Толч. Энд ятгий. Яагаад толгой чи? Очихдээ хийсэн. Үнэхээр гоё байлаа. За, тийм баярлаа. Манайхаа Монгол залуусаа, монголчуудаа бүгдээрээ гоё. Гоё чадж байгаа. Ата залгатаа хурц байгаа. Хийж үтээж байгаа хүмүүстэй гоё уран зориг өгцөрцгээе. Тэгвэл шүү хэлбэл онгорно шүү манай уулынхан чи тийм ээ. Бид өгж явах мотод ч бид бол тайтай. Өнөөдөр хангалттай багтууллаа. 37 жил ингэж багтууллаа. За энэ цаг уудшаалаа. Сайхан өрөөрэй. Бүх нээс ирхэм.